цаано хулан гөрөмийн дижилж байна. Та бүхэндээ зориулаад өнөөдөр одоо топик шалгалт өгч байгаа оюутнуудаа зориулаад бичлэг оруулах гэж байна. За топик шалгалт маань 2023 оны 1 сарын 29-нд одоо оны хамгийн ихний шалгалт байгаа. За энэхүү шалгалтыг өгч байгаа оюутнуудаа зориулаад шалгалтын хуудас хаанаас хэрхэн яаж хэвлж авдим бэ? За шалгалтандаа очихдоо юу авч очих ёстой? За мөн одоо шалгалтын хуудас хэрхэн яаж бөглөх талаар товчхон бичлэг оруулах гэж байна. За ингээд хамт та харцгаая тийм ээ. За та бүхэн Хулан Корео YouTube сувгийг дэмждэг бол subscribe, like дараад мөн одоо мэдгүй хүмүүсээ ил цааш цааш нь дамжуулж өгөхийг хүсэж байна. За Хулан Корео YouTube сувгаараа дамжуулаад ганцхан топиктой холбоотой мэдээлэл биш, одоо Солонгост амьдарч байгаа хүмүүс зориулаад маш олон төрлийн одоо мэдээллүүд байдаг учраас маань саранхи жисэё. За хамт та бүгдээрээ харцгаая. За хамгийн эхлээд одоо топик сайт руугаа ордог байгаа. За topic site руу орох юм бол одоо ID га хийгээд login төвшлөр дээр дарна тийм ээ. За login төвшлөр дээр дарангуут одоо ID га хийгээд нууц кодо хийгцэн авах гарч ирнэ. За хийчихээ дээр доор нь одоо vSwitch-аар энэ одоо садун login панжи гэж байна тийм ээ. За тэгээд 478 гэн өгөгдсөн одоо доор нь кодо хийгээд ID чожоо гэвэл ID га хадгалаад ингээд ордог байгаа. За login хийгээд орох юм бол одоо topic site маань ингээд дотор маш олон агуулга байдаг. За энэ дундаас одоо my page гэх тэр дээр байгаа тийм ээ. За my page гэсэн хуудас руугаа ороод одоо таны бүх мэдээлэл энэ дээр гарч ирсэн байгаа. За энэ дээр анхаарах юм юу вэ гэхээр одоо энэ одоо Хамбул Шинчон гэдэг энэ саарлаар гарч ирсэн энэ төвшлөр дээр одоо хамаагүй дарж болтгүй байгаа. Ягаад гэвэл энэ маань одоо төлбөрийн буцаалт хийн гэсэн үг байгаа. За тэгээ энэ тарах юм бол зураг одоо энэ дээр дараа шалгаж болно. За энэ дээр болохоор одоо Живонжа, Чомбу, Чонжонг Шинчон гэж байна тийм ээ. За топик шалгалт маань чиний сайтанд нь бүртгүүлээд одоо шалгалтын хуудас маань гарч ирсэн ч гэсэн одоо овг нэр маань англи үсэг маань ганцхан үсгийн алдаа зөрөө гаргах юм бол одоо шалгалт өгөх боломжгүй байдаг байгаа. За мөн одоо зураг ороогүй тохиолдолд шууд цуслагдана. Дээрээс нь одоо төрсэн он сар өдөр зөрсөн тохиолдолд шалгалтын хуудас маань хэвлэгдээд гараад төлбөрөө төлөөд очиж шалгалт өгөх гэсэн чинь одоо буцаад ирдэг оюутнууд их байдаг байгаа. Тийм учраас одоо нэрээ буруу оруулсан хүн байх юм бол төрсэн он сар өдрөө ч юм уу одоо буруу оруулсан хүн байх юм бол одоо энэ хуудас руу ороод харж болтго. За энэ дээр харах юм бол одоо эндээс сонгоно шүү дээ. Сомьон Чонжон авсан гэж байна. За тэгэхээр одоо нэрээ засах юм бол Кемьон Ута гэдэг нь тийм Ута гэдэг дээр дарна. Ягаад гэвэл алдаатай бичсэн учраас тийм. За тэгээ алдаатай бичснээ засаад энэ дээр одоо нэрээ засч оруулах нь шүү дээ. За тэгээ өөрийн төрсэн он сар өдрөө заавал шалгах хэрэгтэй. За тэгээд энэ доор нь Чонжон саяруул эмнёк хасё гэж энэ дээр одоо бичих нь шүү дээ. Би одоо ийм учраас ингэ нэрээ солих гэж байна. Миний нэр алдаатай учраас нэрээ солих гэж байна гэж Чонжон Шинчон ха гэхэд дарахад болдог байгаа. За одоо нэр солих шаардлагагүй учраас Чисү ха гэж болох дээр дарахад болох юм тийм ээ. За тэгвэл шалгалтын хуудасаа хэрхэн яаж хэвлэх вэ? За тэр талаар харцгаая. За энэ хүүхд маань одоо Сөүл Дикпёрши Сөүл дэдэг Тунгуутын хагтуд дээр шалгалт өгөх юм байна. Энийн хажууд Чүлёк гэдэг ботсон байгаа. За Чүлёк гэдэг төвчлөр дээр дарвал одоо миний шалгалт өгөх газар шалгалтын одоо сухан пью гэж ярьдаг байгаа. За шалгалтын хуудас маань гарч ирдэг байгаа. За тэгээд энэхүү шалгалтын хуудас руугаа ороод утсан дээрээ одоо татаж авчиж болдог. За татаж авах юм бол одоо энэ хадгалах save гэдэг төвчлөр дээр дараад FTP файлаарч болно, image зурган хэлбэрээр шалгалж болдог байгаа. За эсвэл шууд хэвлэх бол print дээр дараад хэвлж болдог байгаа. За ингээд шалгалтын хуудасаа авчаад шалгалтанд очихдоо шалгалтын хуудас болон өөрийн бичиг баримттай очихдаг байгаа. Бичиг баримттай очихгүй бол шалгалт өгөх боломжгүй. Гадаад одоо иргэний өмнөх болон хугацаанд дуусаагүй гадаад паспорт, оюутны өмнөх гэх мэтлэн одоо өөрийн одоо биеийн байцаалттайгаа очиж шалгалт өгдөг байгаа. За шалгалтанд очиод орохдоо одоо цаанаас нь одоо табанжи гэж өгдөг байгаа. Табанжи гэдэг маань одоо хариултын цаас гэсэн үг байгаа тийм ээ. За хариултын цаасыг өгөхөөр одоо энийг хэрхэн яаж бөглөх гэдгийг хүүхдүүд маань бас сайн мэддэггүй. За энийг одоо хэрхэн яаж бөглөх талаар хамтдаа харцгаая. За хамгийн эхлээд энэ дээр юу гэж байна? Хангуго гэж ирсэн сонгомьёо нэрээ бичих байхгүй юу? За энэ дээр хангуго дээр болохоор солонгосоор одоо нэрээ өөрийнх нь нэрийг бичгэн тийм ээ. За ёнго дээр болохоор англи хэл дээр болохоор өөрийнх нь нэрийг овг нэртэйгээ заавал бүртэн бичиж өгдөг байгаа. За энэ овг нэр маань одоо гадаад паспорт болон гадаад иргэний өмнөхөн дээр байгаа нэртэй зөрж болохгүй байдаг байгаа. За тэгээд энэ сухан боно гэдэг дээр одоо юу бичих вэ гэхээр сухан боно дээр за сухан пьюга бүтээрэ харцгаая тийм ээ. За энэ одоо 86 дахь топик одоо 2023
оны хамгийн анхны жилийн анхны топик шалгалт байгаа. За энийг хүүхдийн маань одоо сухан пүг аваад ирсэн байна. За энэ дээр харах юм бол энэ сухан пүг боно регистрийн номер гэдэг нь тийм ээ. За энэ номерыг одоо бичиж өгдөг байгаа. За тэгээ 00111157 гэдгийг гихмишлийн энэ тоонуудаа бүгдийг бичиж өгнө тийм ээ. За энийг бичиж өгөөд хаана бүлэх нь вэ? Энд чээ бичих нь шүү дээ. Тоогоор энэ дээр бичих нь тийм ээ. За бичсэн тоогоо 0 бол 0, 1 бол 1, 2 бол 2 ингээд энэ одоо энэ улаанаар дугуулсад будсан шиг ингэж буддаг байгаа. За энийг маш сайн бөглөж өгөхгүй болол шалгалтанд ороход одоо энийг маань хүн ингэж гараараа засахгүйгээр автомат машинаар шалгадаг учраас одоо овог нэрээ маш сайн зөв бичиж өгөх хэрэгтэй. Мөн энэ сухан боно энэ будаж өгж байгаа одоо зөрүүлэлгүй сайн бөглөж өгөх ёстой байгаа. За тэр доор харах юм бол хулсуухян, жагсуухян гэж байгаа. За хулсуухян гэдэг нь сондгоо тоо гэсэн үг байгаа. Жагсуухян гэхээр одоо тэгш тоо хэлж байна тийм ээ. За тэгвэл хулсуухян дээр хулсуухян бэ нү, жагсуухян бэ нү гэдгийг сухан пюнаас харж болдог байгаа. За энэ дээр мүнжээ юухян гэж байгаа. Тайпыг харах юм бол энэ дээр хулсуухян гэж бичсэн байгаа учраас сондгоо тоо. Тэгэхээр одоо би A, B варианты, B варианты нь байна, A вариант нь байна гэсэн үг ахын тийм ээ. За энэ сухан пюга харах юм бол топик нэг өөх хөхтэй байна. Сөүл Тунгуг их сургууль дээр өөх юм байна. Хаана өөх юм? Мөнхагуан K237 дээр 37 гэсэн ангид өөх юм байна тийм ээ. За тэгээ сургууль дээр очихдоо одоо маш ихт очих хэвээр. Топик нэг маань одоо өглөө 9:20-оос 20 гэхэд очсон байх хэвээр. За 9:20-оос 1 минут тоцрол юм бол одоо шалгалтанд оруулдаг байгаа. За тэгээ топик нэг шалгалт маань өглөө 10 цагаас эхлээд 11 цаг 40 минут хүртэл нийт одоо 100 минут үргэлжилдэг байгаа. Тэгээ та одоо очихдоо хугацаанд дуусаагүй өөрийн бичиг баримт болон одоо энэ сухан пүг гэдэг байгаа тийм ээ шалгалтын хуудастайгаа за сүүлийн үед нөгөө коронавирус болоод маск авч очих хамгаалалттай маск заавал авч очих хэрэгтэй. За дээрэс нь нэмжлэхэд нөгөө сужон тайп гэж байдаг байгаа тийм ээ тейп гэж байдаг байгаа. За тэр маань болохоо одоо туудсан штрих гэж байгаа тийм ээ. За тэр туудсан штрихийг аваад очиход болдог байгаа. За ингээ та одоо топик шалгалт өгөхийн тулд одоо сухан пю бонууга ингэж бүгэлдэм байна. За мөн одоо сухан пюга хэрхэн яаж хэвлэх вэ гэдэг талаар ингээ мэдэж авлаа тийм ээ. За дээрэс нь нэмж хэлэхэд одоо топик сайт руугаа арах юм бол топик сайт маань одоо энэ маш олон зүйлүүд байдаг байгаа. Дотор нь харах юм бол одоо топик анне, топикийн одоо мэдээлэл, IBT гэдэг одоо шинээр одоо бас топик ярианы шалгалт орно гэдэг байгаа. Энийг ингээд сайт руу нарах юм бол одоо маш одоо олон мэдээлэл байдаг. За энэ дээр нэмж хэлэх юм бол одоо топик мадан гэж байгаа тийм ээ. За энэ мадан сайт руу арах юм бол жариу шиг гэж байгаа. Энэ дээр одоо гунжи сахан гэхэр шинээр мэдээ арах юм бол одоо топик цуслагдлаа, топик хоошлоо, эсвэл топикийн одоо зурга авралаа гэх мэдээлэл авахыг эсвэл гунжи сахан руу орно. За энэ жариу шил рүү орж харах юм бол энэ дээр одоо бүх мэдээллүүд өгдөг байгаа. За топиктой холбоотой одоо үг хэллэг одоо живанжа чомбу чонжом шинчаа соёж юм тийм ээ. За энэ одоо нэрээ буруу бичсэн тохиолдолд одоо нэмэлтээр одоо нэмж оруулъя гэх юм бол одоо хугацаанд нь нэмж оруулахгүй бол тусдаа мэйлэр одоо явдаг байгаа. За тэгвэл юу кино табанжи гэж байна тийм ээ. За саяны одоо жишээлбэл табанжи ян шиг гэж байна. Ийшээ орох юм бол саяны одоо хариулт бичих одоо сонгох юм маань гарч ирж байгаа тийм ээ. За энийг ийшээ орж харж болно. За ингээд энэ одоо материал дундаасаа топикийн одоо 35 дахь топик, 27 дахь топик гэх топиктой холбоотой одоо тест материалуудаа ч гэсэн хэвлэж авч болдог байгаа шүү. За ингээд 2023 оны 1 сарын 29 хамгийн анхны топик шалгалт өгөх гэж байгаа. Бүх оюутнуудаа одоо амжилт хүсье. Та бүхэн одоо шалгалтын дээр очихдоо бичиг баримтаа заавал очоод сухан пүг шалгалтын хуудсаа бас заавал очоод аваад очоорой. За тэгээд шалгалтандаа маш сайн бэлдээ. Топик шалгалт өгөх юм нь одоо маш сайн унтаж амарсан байх шаардлагатай. Ялангуяа топик 2 өгөх гэж байгаа хүмүүсд маань маш хүнд шалгалт байгаа. Ингээд дараалал үргэлжлээд одоо 3-4 цаг дараалаад өгдөг шалгалт учраас маш сайн 3-4 өдөр нь унтаж амраад бас хоолоо сайн идээд шалгалтаа очиод маш сайн өхийг хүсье. За ингээд дараа дараагийн бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа.